бэлтгэм төлөөлөгчд хурлаа өргөжлүүлье. За хөрсөх төлөөлөгч асуулт, мөнх чаргал төлөөлөгч, бат чарга төлөөлөгч. Бэлгүүн төлөөлөгч нэр байсан ч хаашаа л олчих. За дараа хөрсөх төлөөлөгч асуулт. За хөрсөх төлөөлөгч юм. За энэ хэлцэх асуудлыг хэд хэдэн асуулт асууя. За энэ өнөөдрийн төсөвтэй холбоотой асуудал энэ тодтол юм уу эсвэл өөрчлөлт гэсэн тийм нэг томьёотой орж ирж байгаа юм. За өөрчлөлт гэдэг асуудал нь өөрөө ямар хууль эрхсэн үндслээр одоо бид нар энийг хэлцэж шийдвэрлэх ямар бүрэн эрх байна. Хоёрдугаар наад юуныхээ энэ төсвийн тодтол гэх юм уу энэ төсвтэй холбоотой өнөөдөр хэлцэгдэх энэ асуудал чинь ямар бодит шаардлага нэг үндэслээд ер нь яг хөө Цэнгэрмэн даргын мэдээлэлээр бол тэр өөр үүсэлтэй холбоотой л ингээд шилжих хөрөнгө оруулалтын ажлууд дээр бол ийм асуудал үүсэж байгаа гэж яриад байгаа боловч за ийм юутэй байна. За жишээ нь одоо ингээд юу яадаг сумдын иргэдийн орлуудыг ойрхон маргаас эхлээд энэ төсөв хэлцэгч аймаг төсөв хэлцэгчтэй холбоотойгоор хуралдана гэж. Тийм болгон суман дээр түрүү жил аймагаас тавигдсан орон нутгийн хөгжлийн сан дээр 214 сая төгрөгөөр цэцэрлэгийн барилгын дотоод засварын ажил хийгдсэн. Энэний нэг 90 гаруй сая төгрөгийн үлдэгдэл санхүүж энэ санхүүжилт гацсан гэдэгтэй холбоотойгоор бас нөгөө аж ахуйн нэгж нь бол тодорхой юуг ажиллаа хийчихэд ийм асуудал үүсчихэд байдаг. Энэ дагаад энэ сумдад дээр төсвийн төсвтэй холбоотой асуудал яригдана гэдэг юм. Тодтол юм уу юу юм? Би үл энэ дээр сайн ойлгохгүй шил гэдэг мадарга. Яг ямар асуудал үүсээд байгаа юм. Жишээ нь энэ сумдын гэдэг асуудал ерөөсөө байхгүй. Аймаг дээр 25 онд одоо нөгөө батлагдаад зарим ажил хийгдсэн ажил юунууд байх шиг байна. Зарим ажлынхын дутуу санхүүжилт хийгдэг өгсөл тийм ойлгос байг бол тэр сум дээр дагаж ямар төсвийн асуудлууд үүсэх гээд байгаа. За дараагийн нэг асуудал нь. За энэ дээр бол дандаа нэг шилжиж байгаа гэж яриад байдаг. За би нэг ганц юун дээр бол асуудал дээр хамгийн ихнийх нь асуудал дээр би ярив. Би бүгдийг 25 оны төсөвтэй тодорхойлж үзсэн. За 25 оны төсөвт нэгийн дөрвдөр үл юу яасан байгаа. За энэ юун дээр 25 оны төсвийн 12-ын 2-ын 1 дээр бол нөгөө ерөнхий улс ордын сургуулийн спорт зал энэ Баян түмний спорт залны сургуулийн спорт залны асуудал яригддаг. За тэгээд 2,746,666 төгрөгийн өртөгтэй. Тэгээ 25 онд 686 сая 666.5 мянган төгрөгийн санхүүжилт ажил. За миний ойлгосоор бол түрүү жил төсвийн тодтолоор эн чинь татагдаа явцсан гэж би ойлгоод байдаг. Өмнө нь 25 онд батлагчаад тэгээд цаашаага энэ дээр бол тендер сонгон шалгаруулалт гээд ямарваа нэг ажил явагдаагүй гэж би ойлгоод байдаг. Наран гаруй төлөвч явагдсан юм уу? Ажил юм хийгдээгүй юу те? Хийгдээгүй бах те. Тэгсэн харин хийгдээгүй ажил дээр 26 оны юу бид нар энэ дээр баталсан. 26 төсвөр л баталсан. Тэгсэн урд оны шилжих өр үүссэн гэдэг.
энэ тендер шалгараагүй ажил чигдээгүй юмны ямар өөр өсчээд өнөөдөр ингээд төлөөлөгч нарын толгой лав би энэ дээр миний толгой хашиж ямар өөр өсөд өнөөдөр бид нар энэ дээр төсөө ярих юм ямар шаардлага байгаа юм. За энийг нэг хариулчих. За Цэнгэлбэг даргатай. Өдрийнх микрофон. За төлөөлөгчийн асуултанд хариулъя. За хилцэх бүрийн эрхээ тодтголоо өөрчлөлтөө за төсвийн тухай хуулийн дээр заасан байгаа. Төсөвт оруулж байгаа нэмэлт өөрчлөлт бол тодтгол юм а гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө яг нэмэлт өөрчлөлт гэдэг үгийг тодтгол хийхдээ аль шатны төсвүүдээр ашигладаг. Энэ өөрөө тодтгол юм а гэж заасан. Төсвийн зарим төрлийн зохицуулалт хүртэл өөрөө бас тодтгол юм а гэж заасан байна. Зохицуулалт хүртэл тодтгол гэж заасан. За тэгвэл энэ нөхцөл байдал бол урд нь юу байгаагүй тохиолдол гэдгийг би өмнө ярьсан. Одоо байнгын хорооны бодлогын хорооны хурал дээр хэлсэн. Яагаад тэгэхээр хуулийн дээр зарлагаа санхүүжүүлж чадахгүй нөхцөл байдал үүсвэл орон нутгийн төсөв тодтгол хийж болно гэдэг заалт байна. Бид нар энийг барьж байгаа юм нь бол гэхдээ энийг барьдал бид нар яасан? Бид нар зарлагаа санхүүжүүлж чадахгүй нөхцөл байдал 25 онд үүсээгүй шүү дээ. Орлого нь бүгдээрээ орцсон. Тэгээд байхад зардлын эрх юм нь хаасан тохиолдол анхны удаа ахгүй. Энэ дээр мөнгө чаргал төлөөлөгч хүртэл одоо төсвийн хурал дээр тодтогч асууж ирсэн тий. Одоо энэ ингээд санхүүжилт орж ирэхгүй бол яах вэ? Тэгэхээр нөгөө улсаас ирж байгаа санхүүжилтийг бид мэдгүй орноо л гэсэн байгаа учраас тэрийг 12 сарын 31-ний хүртэл бид нар хүлээж байгаа. Тэгтээ орж ирсэн үү? Орж ирсэн. Тэгтээ эргүүлээд зарцуулах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ингээд ийм сонир тохиолдол анх удаа үүсэж байгаа. Тийм болохоор бид нар энэ бодит дараагийн асуулт нь энэтэй бол ямар бодит шаардлага үүс? Нөгөө ажиллаа хийсэн аж ахуйн нэгжүүчийн цалингаа өгч чадахгүй, татврынхаа ааврыг төлж чадахгүй. Одоо нөгөө манай дараагийн ажлуудад аймаг сүмдийн зарлагдсан дараагийн ажлуудад орё гэхээр татврын өртөө. Тэгэхээр энэ асуудлыг бид нар яаралтай шийдвэрлэхгүй бол болохгүй болчих. Тэгэхээр энэ 26 оны хувьд бол бид нар 25 оны өрийг 26 оныхаа төсвөөс төлчихөж байгаа. Ягаад тэгэхээр хурал батлаад өгсөн. Бид нар үргээд бүртгэн бүх стандартаар зөвшөөрөгдсөн болохоор бид нар өгнө шүү дээ. Гэвтэл 26 оны батлагдсан мөнгөнөөч энэ хэмжээгээр дутчихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө зардлаа санхүүжүүлж чадахгүй гэдэг тэр нөхцөл байдалд нь таарад байгаа юм. Харин орлогын их усур дутагдсан гэдэг нь тэр өгүүлбэрт нь таарахгүй байна. Тэгэхээр ийм байдалтай ийм одоо хуулинд яг бүрэн 100% яг энэ асуудлыг ингэ зохицуулдаг гэсэн заалт байхгүй тул бид аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагааны хүндрэлгүй байлгын бизнес эрхлэгчдийг дэмжих зорилгоор энийг зайлшгүй оруулж өөрчлөлт хийхээс аргагүй байдал үүслээ. За сумдын хурал бол биднийг дагаж хуралдаад ах шаардлага байхгүй. Энэ бидний сумдын төсөвтэй холбоотой ямар ч өөрчлөлт хийгээгүй. Тэгэхээр сумд өөрөө биднээс өмнө зарласан ч болно. Дагаж байгаа биш. Яг зүгээр сум угаасаа аймаг тодтгол хийхээр дагаж шийдгээ гэдэг энэ нөгөө байдалтай олон жил явсан болохоор ийм нөхцөл байдал үүсч байгаагүй болохоор бидний дагаж хийх гэж хүлээж исэн байх магадaltaй. Тэгээс бид нар та нар биднийг дагаж хийгээд чиглэл бол өгөөгүй. Сангийн яамд хандаад за зөвхөн энэ өөртөө холбоотой зохицуулт хийх энэ одоо өөрчлөлтөө хийх юм бол өөрийн чинь дүнтэй тулгаад төсвийн чинь татъя гэдэг зөвшөөрөл авсан учраас бид нар сумдыгаа адилхан энэ өөрчлөлтүүдэд оруулаарай, хийгээрэй гэдэг ийм асуудлыг тавьсан. За Баян-Түмэн спорт заалных дээр бол та андуураад ахш байна. Яагаад гэвэл энэ ажил 24 оны төсвүүдээр татагдчихсэн. 2025 оны төсвүүдээр яг энэ дээр байгаа дугаарлалтаараа байж байгаа. Энэ 1-ийн 2-ийн 2-ийн 1 гэдэг дээр байж байгаа 25 оны төсвийн тогтоолын 1-ийн 2-ийн 2-ийн 1 дээр байгаа. Тэгэхээр энэ маань тендер нь зарлагдаад ажил нь хийгдээд 25 онд ногдох зарим санхүүжилтээ аваад тэгээ одоо энэ хийцэн ажлаас нь энэ мөнгийг бид нар дутуу олгочод байгаа байхгүй 277,800-ээр энэ нь л одоо орчиж байгаа. За тэгэхээр энэ бол нэг тендер нь зарлагдаагүй, шалгараагүй, ажил хийгээгүй зүйлд өгöd байгаа асуудал бол биш ээ. Яг энэ бодит өртөө холбоотой юм аа. За 1 минут тодорхой. За энэ үүсэж байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор энэ нэлээд олон иргэн аж ахуйн нэгж
тэр өөрөө үсээд төрөөс хийсэн ажлынхаа хөлс мөнгийг авч чадахгүй ийм тодорхойгүй байдалд орчиход байна. За энэ тал дээр ер нь тухайн тэр байгууллагууд руугаа энэ үүсэж байгаа нөхцөл байдлыг ер нь ойлгох ямар арга хэмжээ бас аваад байгаа юм бэ? Хэдэн сумдын засаг дарга нар ч гэдэг юм уу тодорхой албан тушаалтнууд мөнгийг хувааж өгөхгүй байгаа юм шиг л тийм байдлууд үүсэж байгаа юм шүү. Энэ дээр тодорхой яг төрийн сангийн бодлого хэрэгжүүлж байгаа хүний хувьд бол та тэр хүмүүст тэгж хэлж яриа зөв ойлголтыг өгчих тийм боломж болцоо энэ хэр байсан юм бэ? За бид нар энэ нэг тодорхойгүй хэлж мэдэхгүй бидний одоо таавж чадахгүй байсан энэ нөхцөл байдлаас бусад үйл ажиллагааны улмаас ажил нь шилжих энэ асуудлуудыг бол өмнө нь бүгдийн аж ахуйн нэгжүүдтэй яриад төсөв батлах үеэр шилжүүлсэн байна. За энэ одоо яригдж байгаа энэ 1.2 болоо тэр сумдын өрүүд дээр бол ямар ч чиглэл байхгүй. Яагаад тэгэхээр энийг бидний төсөв батлахаас өмнө наад ажлуудыг чинь огт санхүүжилтийг өгөхгүй шүү ч гэдэг юм уу. Зардлын эрхийг чинь огт нээхгүй шүү гэдэг ямар ч чиглэл ирээгүй. Тэгэхээр би яг аж ахуйн нэгжүүдтэй ижилхэн байр суурь байсан гэсэн. Энэ тэгээ зөвхөн манай аймагт манайд үүсээд байгаа асуудал биш. Улс орон даяар бүх аймагт яг ийм асуудал үүссэн. За тэгээ 31 хүртэлгүүлгийг нь хараад дараа нь би аж ахуйн нэгжүүдэд юу гэж хэлсэн бэ? За одоо улс ингэж хаагаад дуусчлаа. Чадвал 1-р сар чадахгүй бол 2-р сарын эхэнд таны одоо энэ санхүүжилтийг бид нар өгнө гэд. Тэгээ одоо өгөөд 1-р сард бол одоо бид нар энэ 1.2 шүү дээ. Одоо бол бид нар энэ 1.2-ыг өгчихсөн. Зөвхөн энэ 1.2-оор 26 оны минь төсөв дутчихж байгаа. Өхөн нь бол угаасаа эрэхтэй. Яагаад тэгэхээр 25 онд батлагдсан гэрээ байгуулсан бид нар өөр үүсгээд тайлбарлагдсан учраас 26 оны төсөв өгч болно. Тэгэхээр одоогийн байдлаар аж ахуйн нэгжүүдэд энэ мөнгийг бүгдийг өгцөн гэсэн үг. За монголчуудад болж байна. Асуулт. За өдрийн яа. За нэг хоёр асуулт байна. 2025 ондны манай жилийн эцсээр төсвийн орлого маань давж үйлсэн гэсэн байгаа тийм аймгийн засаг дарга маань бас хэлсэн байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой биднэрт ер нь бол аймгийн хуралд одоо ганц төсөв батлах бүрэн эрх байдаг учраас төсвийн энэ гүйцэтгэлийг ер нь танилцуулбал яасан юм бэ гэсэн. Энэ орлогын яг аль зардал дээр яаж давлсан гэдгээ нэг мэдчихмээр байгаа. Бүгдээрээ төлөөлөгч нар яг хэдэн төгрөгөөр орлого маань давсан юм бэ гэдгийг. За хоёрт нь яг сангийн яамнаас одоо сая асуух гэдэг сангийн яамнаас яг одоо ингэж одоо ажиллаад энэ зарчмаар одоо толоо хийгээрэй гэсэн тийм үүрэг чиглэл яг албан ёсны бичиг юм байна уу? Бид нар одоо бас нэг амаар биш яг цаасаар тэр нэг ажиллаа одоо чиглэл үүргийн өдөр зөвшөөрөл гэх юм уу одоо тэгээд юу өгөх хэвтэй сангийн яамнаас л өгөх байх тийм үү? Тэгээд энийг бас нэг тодруулж байхгүй бол за ер нь бол сумдад бол тэгж хүлээлттэй байгаа шүү дээ. Аймаг нь одоо тодтол юм хийж ижил хийдэг. Хуулиараач тийм байдаг болохоор тийм хүлээлттэй байгаа. Сая л одоо таны амнаас би нөгөө сангийн яам руу сумдууд өөрснөө төрүүлээд бараг хүсэлтээ өгөөд боломжтой юм шиг юм ярьж байна. Тэрийг бол мэдээгүй л байлаа. За тэгээд энэ зарим нэг ажлууд дээр энэ байж байгаа энэ одоо энэ тусдаргач хэрэгжээнүү энэ юмнууд шилжиж байгаа юмудаа нэг жоохон ойлгомжгүй л харагдаад байна л да. За яг 24-өөс 26 онд одоо жишээлбэл энэ сумдад нэг хэрэгцээтэй мэрэгжлийн одоо 8 айлын орон сууцны барилга байж байна гэж байна. За 25 онд нь хэдийн өгөөд 26 онд нь одоо яг хэдийн өгөх гээд 25 онд одоо хэдийн өгөхөөс яг хэдэн дутуу байгаа юм бэ гэдг нь хэдүүлээ яг эндээс харагдчихгүй. Яг хэд дутуу байгаа. За нэг дөрөв дээр энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих орон нутгийн эмч харьяа барилгуудын инженерийн шугам сүлжээг энэ 24-өөс 26 гэсээр нь 26 онд батлагдсан дүн гэж байхгүй байна. Тэгээ хой талдаа ингээд төсвөн 177 550-аар ингээд нэмэх гэж байгаа юм да. За эдрийг тодруулаад өгөөч. Энэ одоо шинэ ажил нэмэгдээд байгаа мó эсвэл төсөв төртгийг нэмээд байгаа мó? Яг ийм байдлаар 1.9, 1.10 өдр гэдэг ингээд харагдаад байгаа.
Тэгэхээр бид нар юу хэлэх гээд байгаа гэхээр яг энэ ажлуудаа ерөнхийдөө жишээлбэл спорт залтан дээр одоо ингээд 25 оноос 26 онд хийж байгаа яг хэдэн төгрөг өгөгдсөн хэдэн төгрөг өгөх үлдэгдэлтэй байна гэдэг нь ерөөсөө ойлгомжтой байвал бидэнд одоо энэ чинь янз бүрийн одоо мэдлэгтэй улсууд байгаа. Тэгэхээр биднэрт бол маш ойлгомжтойгоор танилцуулга баймаар байгаа. За ийм боломжтой байна уу? За ийм 3 асуулт асууя. За Чингис маань. За хариулъя. За аймгийн орлого бол харилцах тансанд бол 12 тэрбум гаруй төгрөгийн үлдэгдэл байгаа. За эндээс төсвийн зарлагын зүрх төлөө гүйцэтгэлийн зүрх нь 5.4 тэрбум төгрөг байгаа. Тэгэхээр энэ бол нөгөө орлогын давалт биш. Орлого яг давсан нь бол аж ахуйн нэгжийн орлогын албан татврын 7 тэрбум гаруй төгрөгөөр давсан энэ давалт байгаамаа. Тэгээд энэ мэдээллүүд маань өөрөө шилэн данс болоод манай төрийн сангийн үүдэнд байрладаг нөгөө мэдээний хуудас самбарууд дээр бүгдээрээ яг бүх нэр төрлөөрөө байж байгаа. Тэгээд яг одоо яг бацаад хэлвэл миний сая хэлсэн энэ орлого бол 7.7 тэрбум төгрөгөөр аж ахуйн нэгжийн орлогын дотор даваад тэгээд өмнөх санхүүжилттэйгөө зарлагын үлдэгдэлтэйгээ нийлээд 12 тэрбум гаруй төгрөг болсон. За жижиг орлогуудын хувьд бол бага зэргийн давалт тасралтууд ингээд дотроо байгаа. Жижигэн дүнгээр хамгийн өндөр нөлөөлж байгаа ийм зүйл бол аж ахуйн нэгжийн орлогын албан татвар юм аа. За манай энэ хийгдэж байгаа төсвийн 2 дугаар асуултанд хариулъя. Хийгдэж байгаа нэмэлт өөрчлөлт маань өөрөө улсын төсвийг дагаж хийгээд сангийн яамнаас удирдамж ирээд тэгээд тэр чиглэлийнх нь мөрдөд хийж байгаа ийм тодтгол биш учраас сангийн яамнаас алтан бичиг эрүүлээгүй. Бид нар сангийн яамтай юу гэж зөвшөлдөж байгаа бэ гэхээр биетээр болон уулзах болон захимаар холбогдоод манайд өөрийн төсвийн тухай хуулийн тэр нөгөө зарлагаа санхүүжүүлж болохгүй нөхцөл байдал гэдэг орон нутагт өөрөө бие даан шийдвэрлэж болох энэ төсөвт нэмэлт өөрчлөлт оруулах энэ нөхцөл байдал үүсчлээ. Тийм болохоор бид нар энийгээ хийж шүү гэдгийг мэдэгдээд тэгээ хийж байгаа нэмэлт өөрчлөлтөө. За хөрөнгө оруулалтын ажлуудын хувьд энэ 26 гэд бичиж байгаа нь бол одоо ингээд 24-өөс 26 онд дамнаад хийгдэнэ гэдэг энэ ойлголт. Тэгээ энэ дотор бол одоо таны асууж байгаа шалтгаан нөхцөлд нийцэхгүй ажил нэгч байхгүй. За энийг хөрөнгө оруулалтын хэлтс тайлбарсан зүг байх. Ажил нэг бүрээр нь бид нар бодлогын орооны хурал зөвлөлийн хурал дээр тайлбарсан байгаа тий. Тэгээд төлөөлөгчд бүгдээрээ мэдж байгаа байхаа гэдээ оруулсан. Гэхдээ энэ одоо төлөөлөгч зөвлөлт гарч байгаа учраас бүгдийг нэг үрчлэн тайлбарлуулъя. За та бүхэн тараагдсан байгаа хавсралтан дээр байгаа. За 26 онд батлагдсан дүн эхний одоо шуманд байгаа батлагдсан дүн нь болохоор 26 он руу шилжиж байгаа дүн гэсэн үг. 25 он болон 25 онд хэрэгжиж эхлээд 25 оны гүйцэтгэлтэй холбоотойгоор 26 он шилжиж байгаа. Арийнх нь өөрчлөлт гэдэг маань мөнгө одоо 25 онд хийх ажлаа хийчихсэн санхүүжилтээ аваагүй байгаа мөнгөнд дүн гэсэн үг. Тэгэхээр одоо жишээлбэл нэгийн 2 дээр байгаа 8 айлын онц үзэхэд нийт одоо 25 онд хийгдээд 5.8 тэрбум төгрөг авах ёстой байснаас 140.9 сая төгрөгийн одоо гүйцэтгэл нь хийгдээгүй 26 онд шилжиж байгаа гэсэн үг. За харин 534.1 гэдэг маань нийт сумдад одоо гүйцэтгсэн ажлууд маань хийгдсэн хэрнээ мөнгө аваагүй буюу одоо нөгөө нэмэлтээр оруулж ирээд нийт одоо энэ өнөөдрийн хурлаас шийдвэр гарснаас хойш 675-ыг 8 айлтаар нэмж санхүүжүүлнэ гэсэн үг. За дараагийнх нь буюу одоо саяны таны асууд нэг дөрөвдөр байгаа жидүүгийн барилгын засвар гэж байна. Энэ нугасаа нөгөө 24-өөс 25 он шилжсэн ажлаа хийчихсэн байхгүй юу? Хийцэн болохоор санхүүжих дүн 26 онд байхгүй байсан боловч нөгөө 26 онд 88.7 буюу одоо мөнгө нь хийцэн ажиллах мөнгийг өгөөгүй байгаа дүн гэсэн үг. Нэмэлт өөрчлөлт орж ийм одоо юунууд байгаа. 26 эхний чагсаалтын бол хийгээд
гүйцэтгэл нь 100% хийгдээгүй одоо он дамжиж байгаа ажлууд үе гэрээ сунгагдаад үлдэгдэл санхүүжил дараагийн өөрчлөлт нь болохоор хийцэн ажлынх нь мөнгийг өгч байгаа нэмэлт одоо мөнгнүүд нь гэсэн үг. За тэгээ сүүлийнх нь өөрчлөлт гэдэг нь болохоор нийт одоо 26 тухайд ажилд өгөх мөнгнүүдээ гэсэн ийм хуваартай байгаа гэсэн үг. Нэгийн 3 нутгийн удирдлагын байрны засвар буюу одоо манай энэ хурлын зал, голын хурлын зал хоёр заалны засварын ажил байгаа. Жишээлбэл энэ болохоор 50 саяын тухайн онд 25 оны ажил 25 онд нэг ажил нөгөө 96 саяын төсөвтэй энэ ажил маань нөгөө 25 онд бүрийн хийгдэж хугацааны үед ороодсон учраас 50 саяын 26 он руу шилжүүлээд өмнөд тогтоолроо баталсан. Одоо 96 саяынхаа 46 саяыг нь хийцэн ажил голын заалны засвар дууссан. Энэ ажлын мөнгө нь 12 сарын 20 эднэр дууссан учраас одоо мөнгөний шилжүүлж амжаагүй учраас энэ мөнгө нь одоо шилжүүлэхээр орж байгаа гэсэн үг. Тэгээ нийт шилжих хөрөнгө нь 96.2-т нэмэгдсэн төсөв төрдөг. Ийм байдлаар. Тодруулах юм уу? За нэг минут тодруулах. Энэ ингэж болж гин үү? Тэрцэг дарга цэглэл дарга. Хэдүүлээ яг ийм юмудаа аюу тийм ойлгомжлоор заавал ингэж тарах албагүй үстэй те бид нар. Тэгэхээр маш яг тийм ойлгомжтойгоор яг ингээд за хэдэн онд ингэж жишээлбэл одоо энэ 24-с 26 нэг дөрөв чинь яг төсөв нь хэд байсан 25 онд нь 4 онд нь юу нэгцээ 25 онд нь хэдэн төгрөг зөө 26 ондоо гэдэг энэ бүр ингээд тодорхой ингээд бичдэг танилцуулдаг байгаасаа гэж хүсэж байгаа. Цаашдаа ер нь биднэрт бүгдээр нь ч ойлгомжтой олон сая ингээд тайлбарлаад эхлэхэд бүгд цаасаа эргүүлж харж шít. Бүгд ойлгоогүй байна бид нар ойлгож чадахгүй байна энийг харахаар нэрээ. Тэгэхээр та нар маань яг илүү ойлгомжтой болгож өгөөч. Ингүүд бид нар төлөөлөгч төрлөөч тэр та нарын хийж байгаа ажил чинь ч гэсэн илүү ойлгомжтой болно шүү дээ. Бас илүү ойлгуулж чадна гэж хэлж байгаа. За гарч ижлээ. За Бацарх төлөөлөгч. Байна. За ерөнхийдөө бол асуултууд бол өмнөх төлөөлөгч нар бол асуучлаа. Гэхдээ бас нэг үхэлье. За энэ зардлын ирэх хатсан асуудал бол тийм ээ улс дээр болсон. Гэхдээ бид нар энэ дээр бол ингээд орхимоор байна. Бид нар одоо санаачлаг гаргаад цаав хашаалгатай бол би одоо энэ оны өмнө бол мөнгө шилжүүлнэ гэж бүх асуудал болсон. За хаалаалг, нээлэлг, за хүлээжээлг нь хөөд маш их асуудал. За шилжүүлсэ, гэхдээ үлдсэ. Гэхдээ энэ дээр юм хэдүүлээ манлайлал үзүүлээд засгийн газар байгаа бичиг бол ард зэрэг дашх нь ижил уучлах хүсэж байна. Үнэхээр одоо энэ бол үнэхээр яг юунаас болоод ийм байдал үүсв. Манай аймаг хэдүүлээ би одоо бэлэн байна. Ягаад гэвэл одоо чиний өмнөх засаг дараа чинь ингэж юм мөнгө шилж ингэ байгаагүй. Яг нарийн юм ойлгохгүй энэ засгийн газар энийг ойлгох хэрэгтэй шүү дээ. Гэхдээ энэ чинь яг энэ анхан чаданд ажиллаж байгаа хүмүүсийн буруу биш. Одоо нэг муу санхүүгийн нэгтлэнтэй. Гэхдээ ягаад мөнгө шилжүүлдэг вэ нэгтлэн байна надад ч одоо мөнгөний уяад байна гэдэг. Тэгэхээр энийг одоо аюулсаа ойлгуулж хэлмээр байна. Яг ийм одоо шилхэд энэ хурлыг хүртэл одоо энэ дэр мэдгдэл хиймээр байгаа. Манай энэ аймаг манлайлал хэл та. Бус аймагтайгаа хийгэлтэй. Энэ дээр одоо ийм байж болдох уу болохгүй одоо асуулт асуух тааш одоо тэр санал хэлэх хараа болох тийм ээ. За энэ дээр ингэж хэлмээр байна. Энэ бол мэдээж энд бол биднээс шалтгаалаагүй шүү. Ийм болсон газар нь бас энийг тайлбарнаар байна. Хэн нэгнээс буруу тааж байгаа биш. Өөр юмгүй. За санал гэж ойлголоо. За бид төлөөлөгч асуулт. За бүгдээрэнд нь энэ өдрийн минь төргийо. Цэнгэлмаа даргаас хуультай холбоотой нэг 4 зүйл тодруулъя. За төрөнд дурдж явах шиг байна. Энэ нөгөө төсвийн тухай хуулийн 4.1.26-г хэлж явах шиг байна л. Нэмэлт өөрчлөлт оруулах юм бол тодтгол гэж нэрлэнэ гэж хууль заасан гэдэг. Тэгээд тогтоолынхоо төслийг та болохоор 64.1.2-оор оруулаад ирж байгаа юм. Тодтгол хийж гинэ гэд. Тэгээд тогтоолынхоо толгойг болохоор өөрчлөлт хийж гинэ гэд оруулаад ирж байгаа. За гэтэл төсвийн тухай хуулийн 34.2 зааснаар 5 тохиолдолд тодтгол хийгээд байгаа юм л. Энэний 29-7-д заасан нөхцлөөр бид нэр төсөвтэй тодтгол хийнэ гэдэг юм. Тухайн шатны иргэдийн төлөөлөлтийн хурлын бүр ирэх байгаад байгаа юм л. Тэгээ 29-7 дээр нь юугээ заасан бэ гэхээр
дээждний төсөвдөр тодтгол хийвэл бид нар дагаад тодтгол хийнэ гэдгийг 29-7-оор заасан юм бэл. Төсвийн тухай хуулийн дээр өөрчлөлт оруулах гэдэг үг 3 байгаа юм. Төсвийн тухай хуулийн дээр нийт хуулийн өрөөнд. Энэ нь юун дээр зааж байгаа юм гэхээр эдийн засгийн хөгжлийн яам заасан эрхэл байгаа юм л да. Эдийн засгийн хөгжлийн яам дээр энэ төсвийн тухай өөрчлөлт оруулна гэдэг үг 3 ширхэг байгаа даа. Энэ төсвийн тухай хуулийн 28/1 дээр заасан тусгаалan заасан эрхэг байгаа. Тэгэхээр та энийг нэг хууль эрхсэн газрын даргатайгаа хамтарч байгаад нэг хариулт өгөөч. Яг гоо бизнесүүд ажиллаа хийх гэж байгаа ойлгож байна л да. Гэхдээ өнөөдөр бид нар энд иргэдийн төлөөлөгчдийн хурал хуульд нийцүүлээд тогтоол шийдвэр гаргамаар байна. Энийг оруулж ирж байгаа хүмүүс маань яг хуулиндаа нийцүүлээд оруулж ирмээр байна. Тэгэхгүй болохоор бидэд тодтгол хийж гин гэж ойлгоод тэгээд өөрчлөлт оруулж гин гэж тогтоол үлдээд ингээ яваад байдаг нэг хүн гомдоход л шүүхтэр очиод бидэрт ийм их хэмжээ байсан хэсэгтэр маргаа үснэ. Тэгэхээр хуулийн үед бид нар маргаангүй байдлаар нэг мөр ойлгоод за ийм учраас яг энэ хуулийн заалтаар ингэж явж гин гэ та нар хууль эрхсэн газрын даргатай нийлж байгаа хариулт өгөөч. Тэрнээс энийг нөгөө тодтох нь одоо өөрчлөлт оруулахын жишээ юм уу те тогтоолын цэцлэг өрөөнд зөв буруу гэдэг дээр биш. Хуулийнхаа үед бид нар хууль нийцүүлээ шийдвэр гаргах нь зүйтэй байна гэж харж байгаа. За яг оруулж ирж байгаа тогтоолын төслөр бол биднэрт ийм ирэх байхгүй шүү. Тэгэхээр ирэх байхгүй юм дээр таны оруулж байгаа төсөл дээр бизнесийн үйл ажиллагааг явуулна гэд хууль зөрчид гар өрөх асуудал бас байж болохгүй хаа гэж нийт төлөөлөгч нартаа бас хэлж байна. Бидний гаргаж байгаа шийдвэр хуульд нийцэх ёстой. Тийм учраас хуульд нийцүүлж орж ирээсэй гэж хүсэж байна. Тэгээ түрүүн хэлцэх асуудлын дараалттай холбоотой санал өгнө гэсэн миний энэ ажиллахгүй саргаад би санал өгч чадаагүй л дээ. Уул нь энэ хоёрын байрыг өөрчлөе гэсэн. Эхлээд хоёр дахь асуудлаа хэлэлцээ. Тэр хооронд та хэд маань энийг нэг зөвтгөхөд оролдоод ирэх арга байна уу? Хууль мөлд нийцүүлээд ороод ирэх арга байна уу? Эдийн засгийн хөгжлийн яамны эдэлдэг эрхийг бидний дэдлээс олж болохгүй хаа л гэж бодож байна. За хариулт. За төсөв тодтол хийх асуудал өөр эдийн засгийн хөгжлийн яам биш сангийн яамны асуудал. Нэгдүгürt. Хоёрдугаарт нь та 29/7-тай холбоотой эдийн засгийн хөгжлийн яам гэдээ ярьлаа л да тий. Төлөөлөгч. Тэгэхээр бидний тодтол хийгээд байгаа заалт маань 34-ийн 2-ийн 2 шүү дээ. 34-ийн 2-ийн 2. Урьдчилан тооцох боломжгүй нөхцөл байдлын улмаас төсвийн орлого буурах, таслал, зарлага нэмэгдэж, орон нутгийн төсөв алдагдaltaй болох нөхцөл байдал бий болсон бол. Тэгэхээр зарлага нэмэгдсэн үү? Нэмэгдсэн. 25 оны өрөөр. Тэгэхээр бид нар 26 онд баталсан байдаг. Арга хэмжээг сангуулжуулна гэдэг. 25 оны өрийг мөн төлөх үүрэгтэй байдаг. Тэгэхээр бүх нэмээ ороод ирэхээр наа чинь орлогоосоо одоо бид нар зардлаа гарах эрхтэй юм чинь нөгөө зарлага чинь давчлаа шүү дээ. Ийм учраас л энэ нөхцөл байдал бий болоод гээд яг хуулийнхаа дагуу оруулж ирж байгаа. За тэгээд нэмэлт өөрчлөлт тодтгол гэдэг хоёр үгэн дээр тодтгол төсвийн тодтгол гэж юу хэлэх вэ та өөрөө уншсан тий. Баталсан эрх үхий байгууллагын шийдвэрт нэмэлт өөрчлөлт оруулж байх юм бол тодтгол гэх. Тэгэхээр энэ өөрөө баталсан энэ тогтоолдоо нэмэлт өөрчлөлт оруулъя гэж бичиж байгаа яг хуулийн дагуу. Тэгээ энэ өөрөө мөн тодтголын чин чанарыг агуулчихж байгаа. Миний юун зохицуулдаг гэхээр энэ орлого буурснаас болоод бий болоогүй юм шүү. Энэ юм урд хожид байгаагүй ийм сонин нөхцөл байдлын улмаас зардал нь нэмэгдсэн. Орлоготойгоо холбоогүй л гэж оруулж ирээд байгаа. За тэгээд тогтоол дээр яагаад 64 явж байгаа юм. Тэгээ энэ угаасаа өөрөө төсөв тодтгол хийх тухай хурлын эрх төр 64 дээр л байгаа. Тэгээл харсан. Тийм учраас би яг хууль ёсны дагуу гэж танд хариулт өгье. За болсноо тодруулах юм. За бэлэн тодруулъя. 1 минут. За та сая буруу ойлгосон юм шиг байна. Би 29/7 нэмэх нь 28/1 гэдэг хоёр заалт ярьсан. За 34/2-2 заасан 5 тохиолдол байгаа. Тэрний та зардал хэтрээд гэдэг чинь
суурь зардлыг хэлж ирж ойлгож байгаа. Хуулийн та тэр нэр томьёоны ойлголт гэдэг хэсгийг уншаарай. Тэрэн дээр зардал хэтрүүл гэдэг ойлголт байхгүй юу? А гэтэл өнөөдөр зардал хэтрээгүй байхгүй юу? Тий, зардал хэтрээгүй учраас тэр залтыг барих нь буруу гэж байгаа би. За 64-ийн 1-2-ороо төсөвдөө дээжсний төсөв тодтол хийгээгүй байхад бид нар тодтол хийх хуулийн ойлголт байхгүй гэж байна. 64-ийн 1-2-ороо. А таны ярьж байгаа 34-ийн 2-ын 2 дахь заасан 5 тохиолдлын та 2 дахь хэсгийг бариад зардлын орлого буюу нөгөө нэг суур юмнууд чинь хэтэрчих юм бол бид нар тодтол хийгээд хүмүүсийнхаа цалин хангамж нөгөө ус сахилгаан янз бүрийн юмны зардлуудаа төлнө гэж ойлгож байгаа. Гэтэл тийм юм болоогүй. Альч байгууллагаас тийм алан бичиг ирээгүй шүү дээ. Суур зардалтаа бид нар одоо ингээд бус дулаан холдлоо хүмүүсийн ажил цалин тавьж чадхаа боллоо гэдэг юм юу ч ирээгүй. 28-ийн штрих нэгээр юу гэж нэхэрэ эдийн засаг хөгжлийн яам 14 хоногийн дотор энэ саналаа гаргана гэж байгаа байхгүй юу? Өөрчлөлт оруулахтай холбоотой. А сангийн яамны эрхтэй холбоотой асуудлыг нэг ч яриаггүй. Сангийн яам энэ дээр тодтол инээл гэдэг ойлголт байгаа шүү дээ. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яамны яриад байгаа тэр 28-ийн штрих нэг гэдэг заалтыг бид нэр 29-ийн 7 зааснаар өөрчлөлт оруулаад явж болохгүй хаа л гэдэг байгаа юм. Иргэдийн төлөвлөлтийн хуралд ийм их байхгүй байгаа байхгүй өөрчлөлт оруулна тий тодтолоо ингэж хийн гэх. А тэр суур зардал үүссэн гээд ганцхан заалт байгаа шүү. 34-2-2 заасан тэр 5 зүйлийг чинь ганцхан байгаа. Тэгэхээр хэдүүлээ өөрчлөлт оруулна гээд тодтол хийгээд ингэ явж байгаа зөв буруу юу? Хууль эрхцэн газрын дарагтайгаа яар гэсэн болохоос биш. А энийг тий хүмүүс бизнест мөнгө өгөх нь зөв буруу гэдэг дээр бол би санал хэлээгүй гэдгээ тодруулж хэлсэн шүү дээ. Тэгэхээр иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гарч байгаа шийдвэрүүд хуулийн өрөөнд байх хэрэгтэй. Тэ? Тэгээ одоо нэг алдартай оногоо би одоо ярьж дээчүүхийн шийдвэрийг иргэдийн төлөөлөгчдийн хурал нь хуралдаа түлээж авахгүй шийдсэн гэдэг шиг бид нар тийм хууль эрхцэн мэдлэггүй одоо төлөөлөгч нар байна гэдэг ойлголт одоо гадагшаа гарна шүү дээ. Нэг чинь Монгол улс дээр харж байгаа шүү дээ. Дорнтой аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар эдийн засаг хөгжлийн яамны чиг үүрэгт хамаарах хуулийн үндэслэл барьж байгаа тодтол хийчлээ гэд жишг болчих үедээ. Иргэдийн төлөөлөгчдийн хурал жишг болчих үедээ. Улс орон даяар яригдах үедээ энэ нөхдөч одоо ийм болчлоо гэд. Би бол хуульчийн хувьд тэгж харж байгаа шүү. За нэмэлтээр хариулъя. 28-ийн штрих гэдэг заалт өөрөө манай төсөвд ямар ч хамаарлахгүй шүү. Улсын төсвийн хөрөнгө оруулалтын заалт ч тийм. Тэр өөрөө улсын төсөв тодтол хийхтэй холбоотой харилцаа. Тэр манад юугаар хамаагүй. Тэгэхээр бид нар энийг хийснээрээ тэр 28-ийн штрихтэй холбогдоод улс даяар онгой болоод ах юм ерөөсөө байхгүй. Тийм. Тэнийг одоо бид нар тодтолыг бичгийн явуулахаасаа өмнө хуулийн хэлцээтэйгээ бүгдээрээ зөвлөлдсөн. За урсгал зардлыг хэлээд байна. Урсгал зардал ямар ч үгүй үүсээгүй гэдэг байна. Суур зарлага гэдэг өөрөө урсгал болон хөрөнгийн зардлын нийлбэрээ гэдэг төсвийн хууль дээр байж байгаа. Дөрөвдөр нэр томьёоны тайлбар дээр. Тэгэхээр энэ хөрөнгийн зардал өөрөө мөн адилхан зарлага руу орчиж байгаа юм. Тэгээд зарлага энэ хитрээгүй хитэрсэн юм огт байхгүй. Зарлага хитэрчээд байна л да. 25 оны өрөөс чи энэ оны төсвөөс өгч байгаа дахаар энэ оны зарлага чинь хитэрчээд байна л да. Тийм учраас 34-2-2-ороо тэр 29-ийн 7 28-ийн штрих энд ямар ч хамаарлахгүй. За тэгээ энэ асуудлаар шүүтээр очиход надад байгаад хамаалхаа. За асууд болслаа. Санал хэлийг төлөвлөж байна уу? За санал хэлийг төлөвлөх жалгаа. Дахгүй гэж ойлгож байна. Батлагдсан төлөвлөгчийг түрүүний хэвчээ. За дач төлөвлөгч, хөрөлцөх төлөвлөгчөөр санал хэлэх төлөвлөгч нэвшиг юу таслаа. За дач төлөвлөгч. За баярлалаа. Юу гэж нөгөө яма төмөний зуланг ойлгохгүй гэж нэг үг байдаг. Хууль шаардж байгаа билгүүн төлөвлөгчийн зөв бодит амьдрал дээр яг хуульд нийцүүлж ажил хийхэд хэцүү байгаагаа тайлбарлаж байгаа таны зөв. Тэг би яг энэ санал дээр нэг л юм хэлж. Энэ төсвийн тухай хууль яг энэ нэг тодтгол хийх сангийн яамнаас нэг бичиг ирээгүй байх үед яг энэ тайлбар бол ингээл хурал дээр яригддаг. Би одоо 5-6 дахь жилдээ хурал сууж. Тэгээд улсын хурлын дарга аймагт иргэдтэй уулзах, аж ахуйн нэгж байгууллага удирдгуудтай уулзахад таавхан энэ амьдрал дээр нийцэхгүй байгаа, амьдрал дээр нэмэлт зохицуулт хэрэгтэй байгаа энэ асуудлаа ер нь саналын төвшөнд, албаны төвшөнд ер нь танилцуулт юм уу?
хамгийн гол асуудал чи ерөөсөө энэ шүү дээ. Бид нар ажил хийхэд энэ хууль ингээд ийм залтаараа тэг саадуулж ийн тодорхойгүй байдал үүсгэж ийн тийм ээ цаг хугацаа алдаж ийн гэдэг асуудлаа таавхан бүр тэр театр дээр нь очиод л хэлж явах хэрэгтэй байтал тэгэл тэнд нэг хэдэн хүн яг нөгөө ярьдаг юмудаа ярьдаг иргэд тэтгэвэр тэтгэмжээл ярьдаг. Улсын хурлын дараагаас бид нэг энийг л хүсэж явах хэрэгтэй байсан. Хоёр дахь асуудал нь бол тэр хэмнэлтийн тухай хууль гэдэг бас одоо өнөөдөр яг энэ асуудлыг ярихад дамаал дахиад яригдана. Таавхан одоо яг үнэлэхэд энэ 26 оны аймгийн төсвөдөр тавьсан санхүүжилтүүдээс чинь нэр бүхий зардлууд гарахад маш хүндрэлтэй байгаа. Хэмнэлтийн тухай хуулиар олох боломжгүй гэж заасан. Тэмцээн уралдаа хийх шагнал магналын асуудал чи яаж байгаа юм? Тийм ээ? Гэт ингээд ярих юм бол маш олон асуудал байна. Тэгээд би яг энэ хилцэж байгаа асуудалтай холбоотой гэхээсээ илүү хилцэж байгаа асуудалтай холбоотой аймгийн иргэдийн хурал төлөөлөлтөй хурлын хуралдааны явцад ийм тодорхойгүй байдал үүсгэж байгаа энэ хууль эрх зүйн орчныхаа асуудлыг яг гардан ажил хийж байгаа хүмүүсийн хувьд энэ учрал дарга маргат ер нь сая хэлсэн үү? Энд чинь ганц Дорнтой аймагт биш 21 аймаг 9 дүүрэгт яг энэ зовлон чинь байв. Таргаар явхад иргэд энэ сумдууд дээр яг энийг л ярьж байгаа. Бид нөгөө зүгээр санал хэлж. Ер нь бол хэлж явах хэрэгтэй байлээ. Галгаа хорсдол алгад ашиг биш. Биднэрт ажил хийхэд ийм эрх зүйн орчны хүндрэл байна гэдгийг бүр баримттай нотлохоотой ингээд хэлж явах хэрэгтэй байл. За хэлсэн үү гэж асуусан учраас хариулъя. Хэлсэ. За хэлэхдээ заавал олонний нүдэн дээр микрофоны өмнө театрт бол хэлээгүй. Бусад уулзалтууд дээр хэлсэн. За мөн засаг даргаыг ерөнхий сайд аймгийн засаг дарга нартай гэрээ байгуулах энэ ажилд явах хүртэл манай хэлтсийн зүгээс энэ хууль дүрмтэй холбоотой асуудлуудыг бүгдийг бичээд ингээд боловсруулад сумдаар нүрийг гаргаад мөн бас үгээд явуулсан байгаа. Тэгэхээр яг би нөгөө тэрийн албаны явах тэр зарчмынхаа дагуу бол асуудлуудаа бүгдийн дээр танилцуулсан. Энийг асуусан бусд нь санал тий. За саяын даш төлөөлөгчийн хэлж байгаадаа бас нэмэлтээр нэг тайлбарх юм. Зүгээр би аймгийн засаг дарга нар аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын дарга нарын уулзалт 1-р сарын 15-ны өдөр төрийн ордонд болсон. Энэ дээр яг манай аймаг бол энэ тухайн асуудлыг манай засаг дарга хэлээгүй. Гэхдээ бусад аймгийн бүгд л бэрхшээлтэй байгаа учраас бүхэл аймгийн микрофон олдоод үг хэлж байгаа дарга нар энэ асуудлыг нэлээд хөндөж тавьсан. Энийг ерөнхийдөө сангийн яам болон шатар сайдын ажлах асуудлын хүрээний сайдууд бол ерөнхийдөө энэ асуудал нэлээд хэлж байсан шүү гэдгийг бас хэлье. За хөрөлцөлт төлөөлөгч. За энэ сумд руу одоо нөгөө хурлаа зарсан сумдаа бас зөв ойлголтуудыг өнөөдөр бас өгч юм байгаа үстэй. Ойлголт бол бас арай өөрөөр авчихсан байлаа шүү. За хоёрт бол яг энэ төсвийн зардалд өөрчлөлт оруулах гэдэг нэр томьёогоор өнөөдрийн төсвтэй холбоотой асуудал хэлцэж байна. За бодиттой санаа шаардлага аж ахуйн байгууллагын үүс өр төлбөрийг хурдан дүрмэн шуурхай шийдвэрлэх нь зүйтэй боловч энэс хууль эрх зүйн үндэслэм дээр бас маш сайн харж бас оруулж ирж байгаарэ. Дараагийн асуудал бол ер нь бид нар яг энэ жилийн хонгороод ирэхлээр одоо харилцах станцны үлдэгдлийн аж ахуйн нэгж байгууллагын орлогын албан татварын энэ 7.7 тэрбум төгрөгийн одоо давалт хэдэргээд бас өдрөг юмнууд байж байна. Бас тав хүн маань татварын ялуу төлөвлөлтгээд юм дээр бас тав хүн маань хичээж ясан өнөөдрийн хувьд бол энэ зардлын асуудлыг шийдэхэд бол ямар ч байсан их үүсвэр бол тодорхойгүй биш байна гэдэг нь бол харагдаж байна. Энэ бол бас хэлэх ёстой. За нөгөө талаараа бол бид нар энэ зардал дээр бол бас аймгийн засаг дарга байхгүй байна л да. Ер нь хэрэггүй зардлууд их байна шүү. Ялангуяа энэ чиг үүргийн давхцалтай энэ аймгийн орон нутгийн аж ахуй нэгжийн
нэлээд хэдэн газрууд байна шүү. Яг энэ тодорхой ямар үйл ажиллагаа явуулаад ямар үр дүн өөр ашиг гаргаад байгаа юм. Байгаль орчин чиглэлийн байгаль орчны газар гэдэг юу нь бас энэ чиглэлийн үйл ажиллагаа бодлогын болон хэрэгжилтийн үйл ажиллагаанд явуулаад байдаг. Хажуу талд нь одоо тэгэл юу олон аж ахуйн нэгж юунууд орон нутгийн хүмүүс үйлдвэрийн газрууд байна шүү. Ингэхлээр энэ нөгөө үр ашиггүй зардал гаргаж байгаа тодорхой үр дүнд хүрэхгүй байгаа тэр орон нутгийн үйлдвэрийн газруудын мэдээлэл үр ашигын юг дараагийн иргэдийн хурал дээр бол оруулж ирээд сонсъё. Үнэхээр хэрэггүй энэ нэг юунуудыг нэг хэдэн хүн улс төрийн нөлөөлөлтөй хүмүүсийн хоолундыг бэлтгэж өгдөг энэ татвар төлөгчсөн мөнгө гэж байхгүй шүү. Энэ дээр өшөө тийм зардлаа танах арга хэмжээнүүд юу вэ гэдэг бас цэнгэлмаа дарга энэ дээр дараагийн тэр орол дээр бас тодорхой саналуудтай орж ирмээр. За би энийг л. За хэлцэх асуудалтай холбоотой асуулт самт хэлж дууслаа. Энтэй холбоотой бас нэг хурлын дарганы зүгээс хэлэхэд иргэдийн төлөөлөгчдийн хурлыг 3 дугаар сард хийх төлөвлөлтөд нэлээд олон асуудал орох шаардлагатай асуудал байсан боловч энэ нөгөө төсөвтэй холбоотой төсвийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудыг нэг яаралтай шилжихгүй бол аж ахуйн нэгжүүд маань нөгөө урд оны өмнө гүйцэтгэсэн ажил өөрийнхөө нөгөө гүйцэтгэсэн ажлынхаа хөлсөг юуг авч чадхаа байдал үүсэж байсан учраас 2 сард ингээд олон асуудал орохгүйгээр хоёр асуудалтайгаар энэ удаагийн хурлыг хийсэн гэдгийг та бүхэнд хэлье. Дээрээс нь аймгийн засаг дарга ял байхгүй байна гэдэг нь хөрвөл өнөөдөр бүгдээр нэг Солонгос улсын буцалтын тусламжаар мод Доронтой аймагт хэрэгжүүлэх ухаалаг хөлөмжтэй холбоотой Тэжэн хотын бүгдээр Солонгос улстай өнөөдөр санал бичих яаралтай байгуулах нэг шаардлагатай ажил гарсан учраас Улаанбаатар хот руу явж өнөөдрийн хурлд байхгүй байгаа гэдгийг бас хэлье. Ингээд зөвлөж байгаа. За одоо ингээд хэлцэх асуудалтай оръё. Аймгийн 2026 оны нэмэлт төрөлжлөх оруулах тухай асуудыг хэлцэж дууслаа. Хэлцэх асуудлыг дэмжиж гэсэн сахлын төвөөрөлд санал байна. За хэлцэх асуудлыг 96.3% саналаар дэмжигдлээ. За тогтоолын төслөө гаргаад. За тогтоолын төсөлтэй холбоотой санал байна уу? За тогтоолын төсөлтэй холбоотой санал байхгүй. За тийм учраас тогтоолын төслийг батлахыг дэмжиж гэсэн саналын томьёолоор тогтоолын төслөө батлая. Санал авъя. За тогтоолын төсөл 85.2% саналаар тогтоолын төсөл батлагдлаа. Тогтоолын төслийг батсан шимтгэлжтэй баярлалаа. За цэнгэлбэ дарга баярлалаа. За хэлцэх асуудлын 2 дугаар асуудалтай энэ 2 компани асуудал байгаа. Хоёрын тус нь явъя хэн дараа. Та ингээд нэг юугаар оруулж ирээд байдаг. Энэс чи болоод юу болдог вэ? За эхлээд Чанман тал компанийн танилцуулга хийгээд холбогдох юмнуудыг танилцуулаад явъя. За ойлголоо. Компаниуд нь байна уу? Компанийн төлөөлөл ирсэн байгаа. Оролцуулъя гэсэн хүсэл байгаа гэсэн шүү дээ. Өөртөөс мэдээлэл сонсыг бол оруулъя гэдээ авчирсан баг. Улаанбаатар хотоос ирсэн баг. За Чанман тал компаниг тэгвэл ихнэ.
хэн яхад энэ Мэдээлэлч. төвшин төлөөлөгч ашиг сонирхлын зөвчлөлтэй гэдэг энэ юунд сохгүй хаа тийм үү? Тэ санал хураалтанд оролцохгүй гаргая. Саналаа ирэхгүйгээр сууж яах гэж байна. Өмнө хуусан авсан байх юм уу? Өмнө явуулсан. За, чанмын даалгын компанид холбоотой юм эхлээд тэмцүүлж байна. Ороод ирээ суудчих. Өнийг өгөөчсөн юм шиг. За, хэлсэн. За та бүхэнд төгөмөл тастай арчт малтмлын хайгуулын тусгай зөвшөөрөл хүссэн 2 аж ахуй нэгжийн өсөлтийн танилцуулъя. За төгөмөл тастай арчт малтмлын хайгуулын зөвшөөрөл олох асуудал маань өөрөө тухайсан хууль буюу төгөмөл тастай арчт малтмлын тухай хуулийн зохицуулалтаар явж байгаа. За тэгээд аймгийн засаг даргад хүсэлт ирүүлсний дагуу засаг дарга хуулийн дагуу процессын ажиллагаа явагдаад олох боломжтой мэдэгдэн ирсний дагуу аймаг сум болон аймгийн хурлаар хэлэлцүүлэхээр оруулж байна. Энэ за төгөмөл тастай арчт малтмлын одоо аймгийн хэмжээнд 5 байсан. За 2025 онд 2 аж ахуй нэгж олгосноор 7 одоо тусгай зөвшөөрлөө 3 сумын нутагт 7 тусгай зөвшөөрөл байгаа. Арчт малтмлын тусгай зөвшөөрлийн хувьд бол 88 20 82 гэсэн ийм тусгай зөвшөөрлөлтэй аймгийн хэмжээнд байна. За арчт малтмлын төгөмөл тастай арчт малтмлын тухай хуулийн дагуу бол 14-ийн 4-ийн дагуу аймгийн засаг дарга санал авах одоо ийм зохицуулалттай үнийхээ дагуу аймгийн хурлаар оруулж байна. За танилцуулж байгаа эхний компани бол Булган сумын мөнх уулын баруун нэртэй газар Чандман тал компани 102.2 га талбайд төгөмөл тастай хайгуул хүссэн. За тухайн өргөдлийг бол бид нар арчт малтмлын газрын захирам системээр хөргүүлсний дагуу 25 оны 4 сарын 11-ний өдөр арчт малтмлын газраас тухайн талбайд бол элдвээ давхцлахгүй учраас төгөмлийн одоо тусгай зөвшөөрлийг олох боломжтой байна гэдэг хариуг аймгийн засаг даргад ирүүлсэн. За үүний хүрээнд тухайн талбай байрших Булган сумын эвлэлийн төлөвчдийн хуралд хэлэлцүүлэхээр санал авахар хөргүүлснийг 25 оны 12 сарын 18-ны өдрийн Булган сумын эвлэлийн төлөвчдийн хурлын 15 дугаар тогтоолоор тухайн компани тусгай зөвшөөрлийг олохыг дэмжсэн тухай тогтоолыг аймгийн засаг даргад ирүүлсний дагуу өнөөдрийн хурлаар хэлэлцүүлж байна. За тухайн талбай нь бол юунес Чоосон хотоос баруун уршаа 32 км Булган сумын төвөөс 18 км-ийн талбайд байршиж байгаа ийм талбай байна. За тухайн талбайтай холбоотой мэдээлэл бол ийм байна. За компани тухай мэдээлэл 1998 онд агуулгдсан орон нутгийн компани барилга авцамын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За үндсэн компани тушгаар ажилтнтай 20 одоо яг сүүлийн үед гүйцэтгэж томоохон бүтээн байгуулалтын ажлууд бол орон нутгийн доторх авцам болон за болгон чиглэлээ 27 км авцамын гүйцэтгэгчээр ажиллаж байгаа. За тухайн талбайгаас гарах одоо төгөмөл тастай арчт малтмлыг авцамын бүтээн байгуулалтын ажилд ашиглахаар өрсөн байдлаар төлөвтэй. За энэ бол хайгуулын тусгай зөвшөөрөл учраас дэмжигдээд хайгуулын тусгай зөвшөөрлөг олгох юм бол мэдээж хайгуулын хаа дагуу нөөц тогтоолгоны эрс байлийн зөвлөлөөр оруулж хилцүүлэн дэмжигдсэн тохиолдолд за эдийн засгийн хувьд үр ашигтай тогтоогдсон тохиолдолд ашиглалт руу шилжин. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол хайгуулын тусгай зөвшөөрөл олох асуудлаар санал оруулж байгаа. За эхний компани болсон. За Чандман тал компанитай холбоотой асуудлыг сая гэлцэг дарга танилцууллаа. Энэтэй холбоотой төлөөлөгчд асуух асуулт асууя.
За Монгол жаргал төлөөлөгчөөр инхтүү төлөөлөгчөөр санал асуулт асуух юм нэсэг тасалдаа. За ингээд тусгай журмын дарааснаар 2 цагийн хугацаа болсон учраас 15 минутын цайны тасалдаа авъя. Орж ирээд асуултанд шууд ороо явуулъя. Хоёр цагийн мод дараа.